Hi. Happy Thanksgiving. Яа, өглөө одоо 8 өнгөрч байна. Тэгээд бид нар сэрчээд юу юм чи тэгээд юм. Сэрчээд тэгээд юу ячаад усанд орчоод байж байна. Yeah. Өнөөдөр бид нар айл руу явах төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд айл болгон одоо хамаатныхаа айл руу, тэгээд айл болгон хоол хийж очдог байхгүй юу? Хоол ч юм уу ямар нэг юм. So бид манайх өнөөдөр tiramisu in a cup хийх гээд, тэгээд тэрийг бас бичлэгээр оруулъя гэж бодсон. Тэгээд стужийн хүмүүс нэг хийж иддэг байх гэж одоо бид нар стужин хийсэн өчигдөр орой. Тэгээд одоо гоё царцсан байгаа байх. Тэгээд би нүүрээ будаад дуусчлаа. Тэгээд одоо доошоо бууж нөгөө тирамису cup хийнэ. Тэгээд одоо 9 өнгөрч байгаа байхгүй. Тэгээ айлдаа 1 2 гээд бараг очих байх. So жоохон цаг бага байна. Жоохон хөргөгчинд хийнэ. Тирамису яасан? За. За. Тэгээд яа, тэгээд би нөгөө нэг Instagram тэр дээрээ одоо хоёр хүүхдийн зургийг тавьсан шүү дээ. Тэрийг би өөрөө авсан байхгүй юу? Тэгээд тэр зурган дээр яг хийсэн бэ гэхлээр нөгөө нэг ингээд гоё ханан дээрээ том томоор угаалгаа тавих гэжсэн. Тэгээ тийм болохоор одоо чүүги бид хоёр өнөөдөр бие биенийхээ зургийг авна. Тэгээ бид хоёр бие биендээ outfit сонгож өгнө гэж ярьсан. Гэхдээ муудалцчихгүй бол ихэнхдээ бол outfit сонгохдоо дандаа муудалцдаг. So өнөөдөр харъя. Тэгээд тэр юм шиг. Бид хоёр өчигдөр нөгөө нэг стужин хийсэн шүү дээ. Тэгээд одоо энийг гэртээ хийсэн. Бүр аймар стүүж юм байна. Тэгээ би амар бүдээр юм байна. Юу гэсэн үг, зүгээр л ш. Амар бүдээр. Гэдэг гэж. Энэ стужин болохоор бид хоёр юунд хийсэн байхгүй юу? Битүү чангач. Битүү чанга өчигдөр аваад тэг хийсэн. So yeah. Гарлаа гарлаа. Бүш бүш бүш. Oh, god damn. Looks like a meat cake. Тэг бид хоёр хүмүүс нөхөөс өмнө амсаж үзэх чинь. This is манай гэрийн стүүжин. Хүмүүсийнх бүр том саванд байгаа. Ой, нясарсан биш. Эхлээд тэгвэл нөгөө хэсгээс нь. You're gonna break it. You're gonna break it. Нөгөө хэсгээс Амар нь. том ясарсан ш. Oh. Okay. The sound is like, you know that sound. Special sound. Okay. The cheers, mate. Ho ho ho. Амар гоё. Амар гоё. Давс жоохон перц that's it. Гоё. Чонх идэн болов. Жижигхэн төсөөд өгтөө. Юундас ясарсан. Аа. Мах. Мах. Хүмүүс юм ясарч байгаа. Бас жижиг organic жоохон яс байгаа шүү идэхээс өмнө. Ингээ ингээ ийм том ясарсан байхгүй жижиг ясарсан байхгүй. Оросууд нөгөө нэг юуг ер нь аймар их горчиц хэрэглэдэг шүү дээ. Тэгээд аймар их идээд байдаг байхгүй юу. So энийг try хийж үзье. Энэ бол нөгөө нэг цэвэр горчиц юм. Жоохон Mustard, аа? Тэгээ сонгинотой талх, хар талхтай. Oh my god. Мм. Дажгүй юм. Not bad. Тэр би бол дангаар нь идэх юм байна. Энэ жоохон аймар аймар хурцсан байна. I can't stop eating this. It's too good. This is healthy for you. This is keto. Good, good. Хоёулаа сүжиг зарж байгаа юм шиг. Хэн зарах вэ? This is a really good snack. Одоо diet энэ барьж байгаа хүмүүс бол энэ өдөр өдөр snack. Really good. So одоо тирамисугаа бэлдье. Yeah. Би тирамисугаа хийх гээд ийм аяганууд авсан. This is so extra sometimes. Би юу хийх вэ? Ямар аяга хийх юм бэ? Нэг том юм тэгээд аваад явсан. Тэр чинь ямар ч ингээд үзэмжгүй. Үгүй гинэ. Энэ бүр аймар гоё за юу. Ийм аяга байхгүй юу? Тэгээд ингээ хүмүүс идэхэд аймар цэвэрхэн юм таглаатай за бүр. Тэгснээ ингээ иддэг халбагатай за бүр. Хараа. Ингээ. Халбага наана. Тийм ш талбай. Хаа тэр зэндээ Тэгээд хажууд нь тавьчих штэ. Тэгээ бид хоёр сая гэрээ янзалчлаа. Тэгээд одоо болохоор тирамису хийе. За тэгээд би болох аймар тийм гоё Италичаар харсан байхгүй. Тэгээ би та нарт ордог орцыг харуулъя за юу. Тэгээд яа. Энэ орцоор болохоор зүгээр ингээд гоё том юмд бол том одоо тирамису хийж болно. Заавал тийм юу хийх албагүй. Окей. Тэгээ би цамц өмсчихлөө. Энэ аймар хөөрхөн цангийн бафер байгаад арц угуулсан Монголоос ирсэн арц. Гоё нэртэй. Орж байгаа орцуудаа танилцуулъя за юу. Баярлалаа. Хүрэхгүй байх уу? Хой, хой. <laughs> Яг жин чи. Хүүгээр хагалуулъя за юу. Гэтэ энийг нөгөө хуваах хэрэгтэй байхгүй юу? За. Орох орцнууд маань No egg. No egg. Гэвэл mascarpone cheese орно. Mascarpone cheese. Энийг Trader Joe's-ээс авсан. Гэтэ Зэн биш, зэн биш. Наа микрофоноо үлдээ. Энийг Trader Joe's-ээс авсан. Гэхдээ Walmart, Target тэгээд юм мөнд байж Costco энэ тэр гэсэн. За, тэгээ vanilla extract орно. Тэгээд элсэн чихэр орно. Гурван ширхэг өндөг. За юу тэгэнгүүтээ ийм lady fingers гээд бичээ орно. Тэгээд нэг ийм эспрессо, энэ биш, нэг хэдэн эспрессо shot лээ? Гурав. Гурван эспрессо shot гинэ. Хамгийн сүүлд нь болохоор cocoa powder орно. Энэ гэхдээ baking cocoa хийж явах юм. Болох байх те. Italian cream cheese гэсэн. За, ийлээ шүү. Аа. Оо, бүгдийг хийхгүй шүү дээ. Олон сандраад. За, иймэрхүү ийм гоё нөгөө нэг зөөлхөн юм уу уян шпатл гэдэг шүү дээ. Энүүгээр ингээ хутгана. Одоо за өндгөө авч байгаад. За, би хуваана. За. Үгүй чи бүтлэхгүй би. Бис. I know. Ингээд цагааныг нь Арай би хийх чинь шүү дээ. Ямар ядраад юм. Би бэлгээд байгаа. Ингээд цагааны нь шээгээд тэгээ шарын шээ. Окей. Одоо ингээд whisk хийнэ шүү за юу. Тэгээд хийж байхдаа бага багаар ингээд sugar хийнэ шүү за юу. За, mascarpone cheese-ээ ингээд өндөгтэйгөө аймар сайн ингээд уустал нь хутгана. Аймар сайн. Cheese. You know how much sugar? Or you just winging it? I'm winging. Okay. Peaks. Oh yeah. Yeah. Nice. За, бид хоёр юугаа аймар үсэрсэн үү? За, whisk. Өндгөө бүр ийм болгох хэрэгтэй за юу. Аймар сайн Өндөгний цагаан. Тэгээд энэ дээрээ Цагаан нь сахар. За, энэ болохоор нөгөө нэг өндөгний шар, тэгээ mascarpone cheese. Like нөл шинжлэх ухаан. Ахиа хийх юм. Юу? Ахиа mix хийх юм. Үгүй. Одоо энийг болохоор Одоо fold хийх юм. Тийм. Ингээд зурмгаа бэлдээд. За, энийг ингээд аймар ингээ гоё зөөлхөн smooth шүү за юу. Тэгээд аймар жоохон ванильны extract хийн. Энэ гэхдээ бас 100% ваниль шах тий. Imitation хэлэр юм биш тий. За, болоо. За, энэ нөгөө нэг espresso coffee маань байхгүй юу? Энэ дээр бас аймар жоохон ваниль хийгээд. За, чи наа чи. Одоо би бэлэн юм шүү дээ. Үу, ямар ч гоё зөөлхөн тэгдэг. <laughs> Oh no, stop it. Аа. Тэр Lady Fingers-нүүдийг ингээд гурав хэсчихсэн за юу. Тэгээ энийг болохоор ингээд кофендээ дүрээд зүгээр дүрээд л тэгээ ингээд тавьчихна. Ой буурай. Аж going чи аж хөөрхөн чи за go. Энэ нэг layer бол юм. Гурван бичээ хийсэн. Тэгэхээр гурван бичээ хийхдээ хоёрыг л хийх юм. Ёстой мэдэхгүй. Гурав болох. Эсвэл хоёр нэг мэдэхгүй. Энэ чинь layer дээ шүү. Энэ чинь нөгөө хоёрын дээр. За ингээд хоёр layer үүсгэсэн. Доор нь печень тавиад, дээр нь саяны хийсэн cream ээ тавиад, тэр бид хоёрын cream багацсан болохоор дахиад нэг печень тавиад, тэр дээр cream нь болохоор зүгээр heavy cream-ийг элсэн чихэртэй холиод тэгээ жоохон тэр cheese-нээсээ хийгээд хийсэн. Тэгээд яа. Тэгээд одоо ингээд жоохон кремийг доошлуулаад жоохон агаарыг гаргахын тулд ингээд жоохон ингэж цохино. За, crab. Оо. Маньяк. Тэр нэг ингээд болоо. Yeah, it's too small here. Тэг ингээд нэг удаагийн дэсэн. Булаац юм уу? Хоёрыг одоо нэг үлдчихэв. Би гоо шоколад хэсгээс нь идсэн шүү. Оо. Ахиад үгүй шүү дээ. Ямар вэ? Аа. Аймар гоё зөөлхөн юм. Мм. Миний Хөө энэ бүр яг тирамису юм. Яг. Угаасаа тирамису гэж байна. Тирамису шүү дээ. Би шоколадтай хэсэг нь өгөлтөө. Үгүй шүү дээ. Оо ямар гоё юм те. Класс, класс. Мэр мэр. Do you wanna try, Tanka? No. It's good cake. Хүн идэхээр юм те. No. Идэхгүй дээ аймар гоё. Яг ингээд нэг аяга хал аягыг идэл Туркний дараа бол тасалгаа. Яана гэнэ. Сондон аймар юм. Энэ аймар сондон. Аа бүр сармис шиг сондон байна. Бид хоёр стужингээ сайн ингээ хэрчээд тэгээ дээр нь ингээ сонгиноор чимэглэсэн байхгүй. Ичүүгээ амсч үзсэн. Аймар сонгино байна гэнэ. So сонгиноо цуутай ч юм уу эсвэл pickle-тай тэгээд авч байв тийм. Vinaigrette-тэй холиол. Энийг өөлхөө охиныг харсан ийм олон хөвгттэй. Ийм өсөн тэгшиж чи. Одоо аймар гоё болж үзүүлэн заяа гоё ховчмшүүлээд үшээ анзлаад. No. За за. Энэ дахиад нэг хоёр бие би. No. Сусум. My сусум. My susu. За, бага сонгио идчихлээ. Шүдэ байгаа. За одоо бид хоёр бие биендээ одоо өмсөж явахаар бид сонгоно. Сонгож өгнө. Би биендээ. So Okay. Сонгосон юмд нүү гэхгүй. What was my tea? За штэ. Чи жоохон миний одоо арид одоо personality-тэй тойр таарсан юм хийгээ. За юу. Би нүү гэхгүй штэ. Чи ямар ёолконд явж байгаа юм шүү дээ. За. Надаа болохоор чи нөгөө нэг юу яахгүй шүү за юу. Хэтэрхий тийм бариу хувцас өмсөхгүй. My toy, okay? Бариу хувцас биш сул хувцас өмсөн шүү за. My tea. Okay. Аа, very perfect. Би нөгөө нэг keto diet дээр байсан байхгүй юу? Let's go. Саяны 7 хоног тэгээд одоо тэр keto-тай байгаа гэсэн гэж хэлсэн vlog би нөгөө янзлаагүй байгаа, оруулаагүй байгаа. Тэгээд өнөөдөр тэг маргааш бас би date-тэй. Тийм болохоор 2 өдөр cheat day Okay, wait. хийнэ гэж бодож. All right. Yeah. Yeah. Наа чи муухай болчих биш. Мэдээ. Тэрийг арччихъя. Yeah. Би тэгэхдээ хамгийн их ингээд юу вэ надад чи өмсөхгүй гэж хэлэх магадлалтай юм байхгүй. Нэши. No. Yes. Yes. Энэ аймар гоё харагддаг за юу. She was like an angel. No, it's over there. This is mommy's princess dress. Okay? I want to wear that dress. Yeah, you wear your princess dress with mommy, okay? But this is угаасаа миний сонголт угаасаа best. За. За, хоёул хамт ингэ. За. Аа, за ингэх юм уу? За, 1 2 3. Энэ reaction гаргаж ирсэн. Daddy. 3. Daddy. Та нар энийг юу гэж бодож байна? Би энэ доороо ингээд зүгээр джинс өмсөөд ингээд өмсч юм л гэж боддог. Mommy. Яши. Танк өөрөө хувцас My eyes hurt. What happened? За, бид нар гэрээсээ гараад явж байна. Арай ээж гараад ёо. Бүү юм. Уг нь бид хоёр өглөөсөрөө гэрээ янзлаа байхгүй юу? Тэгээ гарахдаа зүгээр л дэлбэлчээ гарлаа. Хоёр хэрэгтэн энэ ард сууж байна. Айлдаа ирсэн. No. Tiramisu. Тэг хүмүүсээ авчирсан хоолнууд ийм байна. За. Би тийм амаргүй шүү дээ. Oh, jeez. Бас хоцорсон болохоор тэгээ дуугаар. Ариун шууд орж ирсэн юу гэсэн бэ? Аав ээж ирээгүй байна. Энэ чинь Thanksgiving байхгүй юу? Байг хосроос юу? Thanksgiving-ийн тэр хоёр, энэ болохоор энэ бас энэ гурван ингээ Thanksgiving-ийн хоол байдаг шүү. Дээрээс. Nice. Энэ чинь бараг 20 20 паунд байна. 20 паунд байна. Чи байна уу? Оо тий. За. Аав юм биш биш. Hey, looks good on. Yeah. Because надад нэг богдод. Манай нөхөр ийм хувцас өмсөн байна, ээж ийм хувцас өмсөн байна. Би саясаа бэлтгэж бүү юм болоод одоо гарах гэж. Дөнгөж гаргаад. Damn! Цуглаан уултын газар ирсэн. LA costume руу би явуулсан. Тайлсан. Чи юм дээр юм. Бүгд найрамдах Монгол ард улсаа тухайлсны түүхэд 100 жилийн түүхэн өдөр 2024 оны 11 сарын 26-ны өдөр тохиосон билээ. Тогтож байна. Монгол улсын ерөнхий ухаан буюу Баянжавал таныг тайлбарлаж байна. Алтан гац болон хүртэж буй Бямбадорж таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Монгол Улсын ерөнхий жишин зайгаар алтан гац болон хүртсэн Баянжавал Бямбадорж та хамгийн сайн сайхан мэндийг хүсэн ерөөе. За байна, баяр. Монголын Бид нар ийм хоол идлээ. Аавсаа шагналаа авсан. MG группийн захирагч Төгс жаргал гэдэг шүү дээ. Төгс баяраа баяраа баярлалаа. За баярлалаа.. За, бараг парти ингээд дуусна. Сака хүүтэйгээ би охинтойгоо. Наа. Хоёлаа энэ vlog ыг дуусгачих. Энэ аль vlog билээ? Өчигдрийн. Аа, өчигдрийн. За, окей. Тэгээд манай аав шагнал авсан. Гоё 100 жилийн Монголын улс тунхагласны баярын мэнд. I want water. And she wants water. Тэгээд like, comment, subscribe. Peace. Love you. Bye. No cookie.